Ээшийн мянган болгоныхон термометрийг хөрслүүлээ. За 16 дугаар отлого. За энэ илэрхийллийн утгыг болох юм байна. Тэгэхээр манай энэ арк синус гэдэг нь юу вэ гэхээр синусын уруу функцтэй. За тэгэхээр синус 2-1-ийг хүчин арк синусын энд байгаа хасах маань урд ахарч. Тэгэхээр би хасах арк синус 2 язгуудар 2-ыг хуваах нь 3. За одоо энэ утгыг олгож байгаа гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ энэ арк синус 2 язгуудар 2-ыг хуваах нь 3-аа. Тэг ямар нэгэн альфа онцөг. За тэгэхээр эндээс юу гэсэн үг вэ гэхээр альфа онцөг нь синус дээр авч байгаа утга нь 2 язгуудар 2-ыг хуваах нь 3 гарч байгаа шүү гэсэн үгтэй. За тэгэхээр би одоо юу олох болчих вэ гэж миний олох юм маань одоо орлуулчвал синус хасах 2-1 тэгээ арк синусаа бүгдээ альфа гэж тэмдэглэсэн. Тэгэхээр одоо энэ бодлого маань синус альфаг мэдж байгаа үед бүгдээрээ синус хасах 2-ны альфаг яаж олох вэ гэсэн бодлого гэсэн үг. За тэгэхээр синус ч өөрөө сондгоо функц учраас хасгаа урдаа гарах чинь тэгэхээр би синус 2-ны альфаг олгож байгаа гэсэн үг. За би бүтэн альфа онцгийг мэдж хахад 2-ны альфаг яаж олох вэ? За тэгэхээр энийг олохын тулд бүгдээрээ синус альфагаасаа косинус альфаг гэж хэлчихье. Яагаад гэвэл синус 2-ны альфагаа би болохоор ингэж квадрат зэрэгтшүүлээд язгуурхаж. За тэнгуут л синус квадрат 2-ны альфа гэдэг маань зэрэг буурахаараа за синус квадрат альфа маань зэрэг бууруулахаар нэгээс хасах нь косинус 2 альфаг хуваах нь 2. За энэ ёсороо би нэгээс хан косинус 2-ны альфа 2 урсгаар альфа хуваах нь 2. Гэт одоо надаа юу хэрэгтэй вэ гэсэн чинь синусынх нь утга мэдээж байгаа үед косинус хэрэгтэй. За тэгвэл эндээсээ бүгдээрээ үндсэн адилтгалаараа синус квадрат альфа дээр косинус квадрат альфаг нэмсэн 1 учраас эндээс косинус олч. За тэхийн тулд яах вэ гэхээр синус квадрат гэдгийн оронд 3-ны 2 язгуудар 2-ыг орлууллаа. Нэмэх нь косинус квадрат альфа тэнцүү 1. За эндээс косинус квадрат альфаг болохоор 1-ээс хасах нь. За 3-ын квадрат 9, 2-ын квадрат 4, язгуудар 2-ынх нь 2. Тэгэхээр 1-ээс хасах нь 9-ийн 8 буюу 9-ийн 1 гарч байна. За энд яг бидэрт нэг юм асуудал байна. Одоо би косинус квадрат нь 9-ийн 1 гэдэг чинь косинус альфа нь нэмэх 3-ны 1 юм болов хасах 3-ны 1 юм болов язгуур гарч байгаа үед те. За тэгсэн чинь арк синус тригонометрийн уруу маань за синус косинус зүгээр тодорхой өнцөг дээр л уруутай байдаг те. За синус арк синус гэж манай энэ бодлогонд орж ирсэн байна те. Тэгэхээр синусын уруу бол ерөөсөө хасах 2-ны пигээс нэмэх 2-ны пигийн хооронд уруутай бөгөөд бүгдээрээ ер нь бол энэ бодлогыг жишээлбэл хасах 2-ны пигээс нэмэх 2-ны пигийн хооронд бодож байгаа л гэсэн үг. За тэгсэн чинь манай косинус маань энд ямар тэмдэгтэй гэм болоо гэхээрээ за манай альфа онцгийг ирж байгаа шүү дээ. За тэгэхээр одоо яасан гэсэн чинь манай косинус маань болохоор энэ хоёрдоо нэмэх энэ хоёрт асах гэдэг тийм үү. Гэтэл хасах 2-ны пигээс нэмэх 2-ны пигийн хоорондоо гэхээр манайх яасан нэмэх байна. Тэгэхээр энэ хооронд бүгдээрээ косинус нэмэх учраас энэ нэмхийг авч байгаа. За тэгээ орлуулч. 1-ээс хан косинус альфа маань 3-ны 1 тэгээ 2. Тэгэхээр манай хариу юу болсон бэ гэсэн чинь 3-ны 2-ыг хуваах нь 2. За одоо 2-ууд нь хураагдаад хариу нь 1-ийг хуваах нь 3 буюу хасах 1-ийг хуваах нь язгуудар 3 гэсэн хариу авах нэ. За 17 дугаар болгоно. Энэ функцийн хамгийн бага утгын нийлбэрийг олоорой гэж байна. За тэгсэн чинь манайх энэ функц маань y тэнцүү косинус 2x-ийн модуль тэгээд хасах нь 5 гэж байна. За гэтэл манай косинус x маань өөрөө утга нь хамгийн багадаа хасах нэг хамгийн ихтэй 1 байдаг. Тэгэхээр энэ косинус 2x байсан ч адилхан тий. Аргумент нь 2x гэхээр x-ийн дагуу л агшин сумж байгаа. Тэгэхээр утгад бол нөлөөлөхгүй. Тэгэхээр косинус 2x нь ч хасах нэгээс нэг хооронд. За тэгвэл косинус 2x-ийн модула гэдэг чинь нэмэх болох юм чинь хамгийн багтаа бол 0, хамгийн ихтэй бол 1 гэж болно гэсэн үг. Тэгэхээр одоо бүгдээр эндээс
косинус 2x-ийн модулаас хасах нь 5 гэдэг функц маань хамгийн ихтэй хэд байх вэ гэхээр косинусын 2x модуль хамгийн ихтэй 1 байна. Тэгэхээр хасах 4-өөс бага. За косинус x-ийн модулч хамгийн багадаа тэг байна. Тэгээ хасах 5 гэхээр манайх энэ хасах 5-аас нэмэх модуль хасах 5-аас хасах 4 явна гэсэн үг. Тэгэхээр манай функцийн хамгийн их утга нь бол хасах 4, хамгийн бага утга нь бол хасах 5 гэсэн үг. Тэгээд энэ хоёрын нийлбэрийг олохоор хасах 5 дээр нэмэх нь хасах 4 буюу хариу нь хасах 9 болох нэ. За даана 18 энэ тэгштгэлийн хамгийн бага эрх шийдэг бол. За энэ маань болохоор юу гэсэн үг вэ? Cosecants x гэсэн үг. За cosecants x гэдэг маань юуг илэрхийлэх вэ? Нэгийг хуваах нь синус x гэлдэг. Тэгэхээр cosecants квадрат гэдэг маань нэгийг хуваах нь синус x-ийн квадрат нь 2 гэсэн тэгштгэл юм байна шүү дээ. Тэгэхээр бол нэгийг хуваах нь синус квадрат x бол 2-той тэнцүү байна гэсэн үг. За одоо эндээс бүгдээрээ ижил хуваар өгөөд синус олноо. Тэгэхээр нэг тэнцүү 2-ыг бүртгэн синус квадрат x. За эндээс синус квадрат x олсон чинь нэгийг хуваах нь 2 гэсэн үг. За гэхдээ манай синус x нь 2 донж тгийслгатай. Тэгэхээр бас 2-ны нэг тэнцвч тгийслгатай гэсэн үг шүү дээ. За энэ тэгшлийн хамгийн бага эрэг шийд гэсэн. За синус квадратыг бүгд нэмэх хасах язгуураас бодож болно л доо тий. Эсвэл зэрэг бурлаа бодсон ч болно. За хамгийн бага эрэг шийд гэсэн юм чинь бүгдээрээ мөч энтнийг яах шаардлага гарахгүй учраас квадрат нэм чинь нэмэх хасах нэгийг хуваах нь язгуудар 2. За одоо тэгвэл энэний хамгийн бага эрэг шийд гэхээр бүгдээрээ нэрээсөө олон шийд олохгүй учраас нэг тойрог дээр олчих. За синус маань юу гэдэг вэ гэсэн чинь бүгдээрээ а-г x y гэж авахаар нэг тойрогдоор синус маань юу гэдгээ дахиад нэг сануулчих. За одоо нэг тойрогт би нэг а-г авчи x y нэг тойрог бүгдээрээ радиусын 1 гэдэг байна шүү дээ. За тэгээ энэ үүсгэж байгаа энэ өнцгийн альфа хичээ. Тэгэхээр энэ зай 1 гэсэн энэ зай 1 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр альфа өнцгийн синус гэдэг бол эсрэг катетыг гипноз тоосон. Тэгэхээр y нь синус гэсэн үг тий. За тэгэхээр одоо би синус x нь хасах 1 хоноо зузрах 2 байгаа чинь y нь нэгийг хуваах нь язгуудар 2 нэм хасахтай гэдэг л бодох гэж байгаа гэсэн үг. Тэгэхээр y тэнцүү гэхээр нэгийг хуваах нь язгуудар 2 маань энэ маань нэг юм чинь нэг хүн язгуудар 2 y тэнцүү гэдэг маань энэ хэсгээр хасахтай нутгаараа хасах нэг хүн язгуудар 2 гээд ингэж огтлон тий. За тэгэхээр ингээд 4 цэгээр огтлж байна. Тэгэхээр надад одоо 4 шийд байна шүү дээ тий. Нэг юу 0-с 360. За хамгийн ихнийх нь энэ байна, хоёр дахь нь энэ байна, гурав дахь нь энэ байна, дөрөв дахь нь энэ байна. За тэгэхээр одоо би эхний шийдийн дараагийн шийд нь ингээд тойрчин, дараагийн шийд нь сөрөг тал руугаа. За ер нь бол бүтэн тойрвол энэ ихнийх нь, энэ хоёр дахь нь, энэ ингээ гурав дахь нь бол миксэд байгаа гэсэн үг шүү дээ. Дараагийнх нь энэ дөрөв дахь нь. За гэт манай асуулт нь хамгийн бага эрэг шийд гэж ам чинь манай хамгийн бага эрэг шийд нь энэ гэсэн үг. Тэгэхээр нэгийг хухын язгуудар 2-ыг синус хэдэн градус дээр авдаг гэлээ гэсэн чинь 45 градус дээр авдаг тий. Энэ үний хамгийн эхний шийд маань 45 градус. Тэгэхээр хамгийн бага эрэг шийд нь гол гэсэн чинь 45 градус авах юм байна л гэсэн үг. За 19 нь болохоор энэ үллийг гүйцэтгэрэй гэж байна. Тэгэхээр би нэгээс хон катангс гэдгийг болохоор яах вэ гэхээр косинус 22 гэж. Косинус 22-ыг хуваах нь синус 22. За ингэжээс нэрээ баг ингэсэн дээр санагдлаа. Энэ 22 25-2-ыг гэд харсан чинь 22 23 гэсэн чинь энэ нийлбэр маань 45 градус. За тэгэхээр тангс катангс 45 дээр хоёулын дээр нэгийг авдаг шүү дээ. За тэгэхээр одоо энэ хоёрын би ингэж өөрчлөө гэж бодлоо. 90-с асах гэж болохгүй шүү дээ нэрээ те. За юугаар нь тавьчлаа. Катангс гэдэг бол нэгийг хуваах нь